Би танд юугаар тусалсан бол? Би нэг хүнтэй уулзах гэж ирсэн. Тэр үүдэн зогсдог хүн хаачсан юм бол. Оо, юу яая? Та ер нь тийш суугаад хүлээж авах уу? Би дуудаад ирье. За тэг. Чи ёстой нэр азтай надтай уулзсан. Хөө, энэ том байгууллагын хөө ерөнхий ЗБ байна гэдэг бол үнэхээр хэцүү. Энэ байгууллага ёстой азтай. Над шиг ийм хүнийг олж ийн гэдэг бол ёстой нэр нүдээ олсон юм байгаа байхгүй. Хөө, <laughs> дороо ээж л бас 5 6 орны хэлтэй баймар юм шүү дээ. Тийм шүү дээ. Жишээлбэл хөө ингээл англи хүмүүс ингээ ороод ирэл маад хөөрхөн хончол явна шүү дээ. Тэгвэл бол би ингэж байгаа чи үүдэн дээрээсээ шууд "Bye, see you tomorrow" л гэж байгаа байхгүй. Ёстой өөр мод Оросууд бас ялангуяа бас ирнэ. Тэгэнгүүт л амраал явлаа. Би тэгвэл "До свидания" л гэж байгаа байхгүй. Ёстой хөөрхөн байгаа сте. Хөө, чи Тайландууд сүүлийн үед аймар амарч байгаа байхгүй. Энэ тэр манай Монгол судлаад байгаа юм уу яагаад байгаа юм? Энд чи ирэл амраал өглөө ингээл явахад нь би тэгж капка капка гэж тэр чинь баярлаа гэсэн үг байхгүй, аймар хөөрхөн. Хөөе, тэгэнгүүт чи ийм байх уу? Хятад чи ер нь сүүлийн үед Монголд аюу хэрэгтэй байгаа. Хөөрхий тэд нар чи хоноод явна хөөрхий энэ чи. Тэгээд бид нар бас хүмүүс юм чи те. Зочид юм чи бас ялгаж үзэж болохгүй. Тэгэл шишини мо айни л гэж байгаа аюу хөөрхөн. Зөөр заримдаа германууд ирнэ. Тэгвэл бид нар чи бүр сандарч байгаа. Тэгэл ганц герман хэлний би тэгвэл ханд явах ганц байдаг л гэж. Хөөрхөн маас те. Хүй, гэтээ хардаа солонгосчууд чи айгүй хүн сайтай хүмүүс байд юм биш. Тэд нар чи ирээл ингээл амраал ингээл өглөө ингээл явангууд бид нар чи тэгдэг байхгүй юм. 안녕하세요. 마나 보고 싶어요. 예, 알았어. 이드수다 감예. Нөгөөдөх чинь хүрээд ирэхчлээ. Богсоо задлаад үз.